эрчүүдтэйгээ сүр жавхлан гаруулсан, магтсан тэмдэг уран бүтээл цаашдаа хийе гэж бодсон. Сайн байцгаана уу? Намайг зэрэн дэрч ят хүм байр гэдэг. Амтар толгой карсин шарга ахгай тнийтэл хадуур сан шарга Ахин дүрсэн дүү шарга ахи ширий хатасан шарга Сон соёл урлагийн сургуулийг дуурын дулаач мэрэгчлэр төгссөн. А одоо хуваарь уран бүтээл хийгээд аман сонирхлоороо фитнес клуб ажилуулад ингээд явж байгаа. Одоо манай арт өмнө сайн мэдэх юм. Бандрагчхийн хямд тав хэмхтүүг одоо телевизийн цагаас сар шинийн баяр хөтөлбөрт оролцож хамгийн их хийжээ. Аа тэгээд араас нь Сэнти өндөр нутаг, Улаанбаатар гээд 2-3 уран бүтээл хийгээд аа тэгээд хамгийн сүүлд сая одоо нэг хөл хорионоос болоод 2 жил хэрдээ завсарлаж байгаад тэгээд одооноос уран бүтээл хийж эхэлж байна. Хамгийн сүүлд гэх юм бол би 100 жилийн ойд зориулж ард үсгийн 100 жилийн ойд зориулж Монгол бүх гэж одоо бүхэн дуу хийсэн байгаа. Би өөрөө фитнес клуб ажилладаг. Фитнес клубын багш байгаа. Тэгээд дээр нь мэдээж урлагийн хүн. Аа тэгээд уран бүтээлийнхээ гол чиг хандлагыг бол ерөнхийдөө Монгол эрчүүд рүүгээ чиглэсэн уран бүтээл төлөхөө. Монгол эрчүүдтэйгээ сүр жавхлан гаруулсан, магтсан тэмх уран бүтээл цаашдаа хийе гэж бодсон. Утунтаа Монгол орнд миний хүчит бүхчүүд зодгоолно. Эрсийн дундаас түмний аврал тодорно. Аа тэгээд яг энэ үеэр мань бас ард үсгийн 100 жил мань сайхан тохиолоо. Тэгээ Монгол хөвчүүдтэй зориулсан нэг сайхан уран бүтээл хийчихье гэж шулуудаад, сэтгэлээр шулуудаад Монгол хүн тухай дууисан. Аа цаашдаа ч гэсэн одоо ерөнхийдөө уран бүтээл бол за Монгол эрчүүдийнхэн тухай дууг ингэж уран бүтээлээ турна гэж бодож байгаа. Цээж нутгах нь сур үлдэх. Нэг темирхүү гас нэг хэсгийг оруулсан. Тэрэн дээр бас яг нэг сая 100 ч бас нэг гас нэг дуужид ингээд нутгах шалдан гүйж хөлөөлөө темирхүү дуу гаргацсан. Тэрэн дээр нэг жоохон point өгчл. Нэг жоохон темирхүү болсон. Аа миний өөрийн зорилго бол бас Монгол эрчүүдийн тий ямар бас сайхан эрчүүд үлээ тэрийг бас харуулах зорилго дуран бүтээл хийж байгаа учраас цаашдаа ч гэсэн дуун дээрээ илүү бас темирхүү үнцгийг барьж явах бодолтой байгаа. Би нэг ийм судалгаа уншсан юм аа. Гэхдээ би буруу ч ярьж чадахгүй. Монгол эрэгтэй одоо өсвөр насны залуучуудын Монгол эрэгтэйчүүдийн 87 өвчлөө хэдэн өвчлээ одоо жингийн дутагдaltaа одоо солидтай байна гэсэн нэг тийм уншсан. Тэрийг уншаад ерөнхийдөө тэгээд сүүлийн үед ч одоо нэг сошиал гэдэг юм чи аягүй хүчтэй давлгалж штэ. Эрэгтэйчүүдийн аа ийм тийм гэл одоо бас сайлахасаа муулахын бас тийм мэдээнүүд олон явах боллоо шүү дээ. Тэнгүүд би бас сүүлийн үед Монгол ер хүмүүс тий ямар байх ёстой вэ? Би бэлтэр царай зүс зан төрх ер нь бүх юмараа ямар байх ёстой вэ? Тэрийг одоо аль ч чадхаараа илэрхийлье. А энийг уран бүтээлдээ шингээж өгье гэсэн зорилго. Тэгээд би өөрөө мэдээ сонирхолтой фитнес клуб ажилуулж байгаа юм. Би бэлтэрт анхаарал уран бүтээл дүрсчүүлэлт клип тал дээрээ
яг энэ үнцгийг оруулж төлхөө барьж өгье гэж бодож байгаа. Бүх хэрэг сонирхол шүү. Тэ мэдээж үнцний маань бүх юм чинь тэ наадам болохоор бүхөө үзэн морио үзэн сур арваагаа үзэн бүхэд л ерөнхийдөө сонирхолтой. Сүүлийн үед өөрөө ч гэсэн ерөнхийдөө бол барилдах айгүйх хоббит болж байгаа. Тэ магадгүй одоо юу гэх чинь аймаг биш юм аа гэхдээ нэг сумны наадамд ч юм уу бас цогцолхыг үүсэхгүй. Бас ерөнхийдөө айгүйх сонирхолтой болж байгаа. Садном дөрж унчва. Сая 3 даа дөр оюун бол дамалж байгаа. Оюун бол хөвчлөж штт. Оюун бол чинь 5 даа төлөө 4 даа хангаг амжна гээд тэгс юм шүү. Хангаа унц штт бас. Хангаа унц. Тий. Аа нэг 2-3 киноны зүгээр жижиг төрөл бүтээсэн. Зүгээр нэг хальт. Ova Entertainment-ийн No Rules-гийн кинон дэр нэг хальт ороод гардаг нэг жижиг төрөл бүтээсэн. Нэг бас нэг уурлагийн хаах нар туслаад Асакунд явах юм байна. Аа жижиг төр тоглох юм байна. Бас нэг темирх юмнууд зөндөө гарна. Тэгэхээр манайх чинь нөгөө уран чадварын хичээл дээр жүжиглэх уран чадварын хичээл бас ордог гэсэн байхгүй. Тэгээ хажуугаар нь өөрөө фитнес клубын сонирхолтой. Фитнес дуртай. Тэгээд ерөнхийдөө бол хоббигоо мэрэгжил болгоод явж байна л гэсэн үг. Дуул хоббитой, одоо спортоор хичээлэх хоббитой. Тэгээд чөлөөд уран бүтээлч гэж явж байгаа. Уран бүтээлээгээ тажигоор фитнес клуб байжлуулад өөрөө давхар бас бие бэлтэр дээр анхаарат ингээд явж байгаа. За энэ бол ингээд манай фитнес Marvel Gym Улаанбаатар гэх фитнес байгаа. Одоо уран бүтээлэх хажуугаар сонирхлоороо фитнес клуб ажиллуулад өөрөө ч гэсэн давхар бэлтгэлээ гэд явдаг байгаа. Багшлж байна уу? Өөрөө багшлж байгаа фитнес клубтээ. Хэрэг шат байна. Наа зөндөө зөндөө салбар салбар ил хүмүүс байна. Ялангуяа нөгөө нэг би ч өөрөө урлагийн талын хүн болохоор дуучид ч гэдэг юм уу те таньдаг мэддэг ахш нар мань зөндөө ирж байна. Төрөл төрлийн хүмүүс хөлдлүүлж байна. Би ер нь фитнес клубынийгээд одоо хоёр дахь жил рүү орох гэж байна. Яг саяны энэ коронавигийн үеэр ер нь бол бизнес авч үлдэх гэдэг үлдээ хамгийн чанга байлаа. Мэдээж дүнг сургуулаа төгсөж байгаа хөөг чууд л 40-50 сая төгрөгийн эргэлтээр гаргаад бизнес эхлүүлж чадахгүй. А тодорхой үеийн зээл, тусламж янз янз юм аван тий. Яг энэ үед ингээл бизнесээ эхлээ саарч болоо гэж яхад ковид гараад ковид гарахаас өмнө жил хоригдоод ковид гарснаас хойш жил хоригдоод ингээл 2 жил ажиллахгүй байсан. За ер нь бол яг дампуурдгийн ирмэг дээр л бизнес авч үлдсэн тий. Тий. Сая л ерөнхийдөө бас урлагч тэр спорт одоо энэ бизнесийн хөвтч тэр бас хүндгэн цаг хугацааг тууллаа шүү дээ. Байнгын докторт итэхтэй хөдөлгөөнтэй байна гэдэг нь өөрөө бодисын солилцоо өндөр явагдана гэсэн үг. Цусны эргэлт хурдтай бодисын солилцоо өндөр байх тусам дэдэж чинь хүн эрүүл үнэ гэсэн үг. Хоолоо хурдан боловсруулж юм идэрэгтэн руугаа одоо нөө яг зайшгүй хүрэх ёстой цусын өндөр түвшин шахаж өгч дээ. А бодисын солилцоо хурдан байна гэдэг нь эрүүл амьдрна л гэсэн үг. Өвчин тусахгүй л гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө дасгал хөдөлгөөх бол маш олон талын үр дүнтэй. Монгол иргэд байгаа сүр жавхлан гаруулсан магтсан тэмдэг уран бүтээл цаашдаа хийе гэж бодсон. Би ер нь ихэс тавлаа 3 ах 1 ихчтэй. Тэгээ би ч ер нь багасаа жоохон жингийн дутагдaltaй. А ер нь дуулах сонирхолтой тийм хөлтөөс. Манай ээж хоёр бол намайг цэцэрлэгт байхаас минь ахуулаад ер нь яг энэ дууны чиглэлээр хөгжүүлж одоо дуулан сэгц янз янз юм суулгадаг байсан. Тэмцээн уралдаан дэмжиж оруулдаг байсан. А яг ингэж явсаар байгаа л ерөнхийдөө гэр бүлийн дэмжлэгтэй, гэр бүлийн эцэг эхийн бас сонголт байна. Миний сонголт байна. Би өөрөө урлагтай хайртай. А ингэж явсараад ерөнхийдөө бол урлагийн мэрэгчлийг сонгосон. Би чи Арангай аймгаас ирсэн байгаа шүү дээ. Улаанбаатар хотод анхудаа ирэл. Тэгээд ерөнхийдөө бол өөрөө өөртөө өөрчлөлт хийх хэрэгтэй юм байна. Одоо бие бэлтгэл дээр анхаарах хэрэгтэй байна. Урлагийн үн гэдэг чи одоо бусдаас одоо үлгэрлэх хэрэгтэй шүү дээ бүх юмараа. Яг тэр мэрэгчлийн сонгодог урлагийг одоо биеэр мэдэрч одоо тэрийг дуулж яг ингэдэг нөө мэдрээгүй байх үедээ бол
өөрийгөө ингээд соёлруулгын сургуульд сурцаа орцоо. Одоо бол мэдээж та том мандаг хүн болчлоо л гэж бодсон шүү дээ мэдээж. Чинь дөнгөж 18 хэсэг настай. Тэгээд мэдээж ингээд олон аавын охтууд хүүгүүд таныг доор бужигнаад мэрэгжлийнхаа ямийг сураад суралцаад бусдаасаа бас тутуу юмаа мэдчих яваад ингээд ирэхээр хүний одоо бас нэг юмыг харах сэтгэл хөдлөх шал өөрөлт юм. Мэдээж анх нэг сөөс төрхт бол өөрийн нэлийн мундаг юм тэн л гэж бодож байгаа шүү дээ. Тэнгүүд яг тэр мэрэгжлийн том том гавьяад ард эмшигчин багш нараас яг тэр сонгодог урлагийн одоо бүх өвөлдмө ингээ заалгаад суралцаад ирэхээр бол үнэхээр зааста болоог юм байна. Шөө саячих систем гэсэн л мэдрэмжийг авсан да. Сонноч тогтсон хөтөлөл цоолсон. Сорог хайрхан да бүх хийж мэхидэг. Дилгисэн дурдын шигтэн гэрдэ. Зөвлөсөн бурхад шиг уласатай. Соёл урлагийн сургуульд өнгөж сурж их та өнгө төсөөд төгсөх жилдээ ч гэдэг юм ингээд за зүгээр нэг дуу ингээд студид ороод холбоочлоход ороод төрсчүүлээд гарах л чухал юм шиг юм бодож исэн баггүй. Тэнгүүд яг тэр чинь эргээд өөртөө амар том алдаа болж байгаа юм чи. Чанаргуур битэл гарах ч байх юм уу те. Ингээд тэрнгүүд нэг 2 3 юм гаргаад тэрнгүүд хаа одоо мэдээж дээд төгсөлтийнхөө бидний үе үеийн алт үеийн мундаг дуучдах ихшнэр маань байна шүү дээ. Тэр хүмүүсийн ерөнхийдөө туршлага дулд арга зүй бүх юм ингээд хараад үзэхэд бол та ялангуяа бид нар шиг залуу хүмүүс бол тийм маш чанартай юм гарах хэрэгтэй байна. За сэтгэл хөдлөлөөр яаруу сандруу байдлаар ерөнхийдөө бол уран бүтээл гаргах нь буруу юм байна гэдгийг бол одоо сүүлийн үед айгүй сайн ойлгож яг энэ зарчмаар өөртөө үл ерөнхийдөө нэг босго тавьж байгаа юм уу да. Ээж хоёртой бол энэ хэд бол айгүй их хайртай би ээж хоёртой айгүй их баярлж явдаг. Гэтэ яг хөө тэр болгоо ээж хоёртой баярлаа гэж хэлж чаддгүй. Гэтэ одоо яг би боломжийг хэрэглээд ээж хоёртой. Хүүн хайртай шүү. Одоо өдөр зэрэг болгож өсгсөн. Одоо намайг одоо хөлгөн болох гэж гэдэг юм уу те. Яг миний сонирхолтой ямиг дэмжиж бүхнээл зориулсан. Ээж хоёртой маш их хайртай шүү бас. Олон сайхан багш нар ирдэгтэн профессор докторууд та бас. Баярлж явдаг шүү гэж хэлээ. Насардах хонди марата цэцэг зулсан үнний гөрөлтэй. Залуучуудаа, монголчуудаа эрүүл зөв хоолж, итэхтэй амьдарч, дасгал хөдөлгөөн байн хийж, эрүүл мэндтэй анхаараарай гэж захи мөн залууны хувьд би одоо цаашдах уран бүтээлийг чигсэн. Одоо тууштай хийж ард түмэндээ олон олон уран бүтээлийг аль чадхаараа өргөхийг хичээнэ.